Намайг 10 жил байхад нэг багш байсан. Айгүй гоё бие миетэй. Тэгээ яаж тань шиг болох уу гэсэн чинь манай тэр багш зүгээр тэнэг вэ гэдэгсэн шин. Hey, what's up, what's up? За, Reaction Party хэд хоног завсарлаад эргэн ирлээ. За, өнөөдрийн дугаараар бас нэгэн онцлогтой, бас бид бүхний байнга хүлээж байдаг утга учиртай дуунуудтай эерэг энергийг тараадаг уран бүтээлч бол байгаа. За, Thunderz-ийн Kiss Me хэмээх уран бүтээлийг бүгдээрээ одоо reaction хийнэ. За, тэгээд яг уу reaction хийхийн өмнө хэдэн юм ярихад мэдээж хамтрал бол маш сонирхолтой. За, Voice Mongolia Kids хэмээх одоо шоуг бол бид бүхэн энэ оны 5 сараас ахуулаад одоо бүх дугаарыг нь reaction хийсэн, та хэрвээ үзсэн бол санаж байгаа байх. За, тэр дундаас бол маш өвөрмөц хоолойтой нэгэн оролцогч охин бол байсан. За, тэгээд Нинжин маань бас Thunderz-тай хамтраад Kiss Me хэмээх уран бүтээлийг бол гаргасан байна. Kiss me under the Paris twilight. Kiss me. За, тэгээд нэмээд дурдахад одоо Voice Mongolia-гийн Thunders team-ийн оролцогч хүүхдүүд маань бол тухайн одоо Kiss Me одоо уран бүтээлд бол ингэж оролцсоноор бас нэлээн онцлог чимж өгсөн байна гэж би бол одоо харж байна. За, тэгээд ямар ч байсан бичлэг рүүгээ орцгооё, guys. За, ингээд ямар ч байсан бүгдээрээ дуу руугаа орцгооё. Block. Thunders team. Ангийн дарга Нинжин, ангийн даллаг. What the fuck? Айц гүйц гэсэн чинь цаатлаа царайг нараа. Ингэж харж орж ирэх юм. За, Чингүн байна. Hey. Будаг нь хахалсан машин шиг цоо шиг. Надад нарыг чи харуулдаг цонх шиг. Тэнд ямар гоё юмтай дуу вэ? Чамгүй амьдрал бол гудамжинд trash. You making me манрашит motion. Надад чамаас өөр байхгүй шүү option. Baby, я тебя люблю шүү очень. Хэзээ чамайг би алах болохгүй очин. Hey. Охидууд надад хэлдэг chill юм уу хайшин. Байн гарч ирдэг төгийн real юм уу хайшин. Хэдэн ч хийх чи Монгол стил юм уу хайшин. Ая чим нь 260 мил юм уу хайшин. Аманд чинь дандаа байдаг grill юм уу хайшин. Босоо бичиг шиг би бусна кирилл юм уу хайшин. Илт ялгарн попын drill юм уу хайшин. 7 хоног тайван бусна chill юм уу хайшин. Long and softly baby мэдрэмж хэлээд гаднаас минь наадхаач дурсамжаа бичээ төрөгч нагааж итгэх юм харамсгүй чамаас би хэзээ ч итгэх юм а би харамгүй чам тэр их юм а чи зөвхөн над дээр л арай сэрүүн байсан над руу чи явсаар дулаан чадвч надмаар би. Миний хүүтийн хүртэл таарти. Ганц таарти. Гүнж болохоор Энэ хоолой нээрээ яа ингэж байгаа юм. Гүнч удаа хүлээлээ шүү дундаж стандартыг. Гомд болсон болохоор гацаанд яармагаас яарти. Зөөлөн бас удаан, дотор бас гадаа. Кис чиний аль ч урвал ялгаа байхгүй надаа. Кофе жахав Vape юм. мартах юм бол будаа. Чиний төлөө дайн болно бараг л өмнө судаа. Миний энтор бусдан коридор ажлыг хийдгүү байрны контор. гэж чимэн ондо зогсол байхгүй орондош зогсол байхгүй юу би зогсол байх мэт ёндо. Хүн бэ? Найрлан шиг чи байрлал шиг бусдад бол ийм зүйл харин чи бол байглаа шиг хэдэн чамайг байнга штэ ширүүдээс нь хойрлоо shit бусдад нь ойрлоо тэг гэж ямар чимэн ёрлоо shit. Миний болохоор baby miss you kiss you толгой томьёо биш зөвхөн chill миний хажуу дээрээ суугаад зүгээр chill ханахгүй мартахгүй тэвчихгүй би харахгүй үзэхгүй тэврэхгүй чинь чамайг бол болохгүй чадахгүй нэ чимээ аваад би чадвал нэ. Kiss me long and softly baby мэдрэмж хэлээд гаднаас минь наадхаач дурсамжаа бичээ төрөгч нагааж итгэх юм харамсгүй чамаас би хэзээ ч итгэх юм а би харамгүй чам тэр их юм а чи зөвхөн над дээр л арай сэрүүн байсан над руу чи явсаар дулаахан чажууч надмаар би давсан. Мэдрэмж хэлээд гаднаас минь наадхаач дурсамжаа бичээ төрөгч нагааж итгэх юм харамсгүй чамаас би хэзээ ч итгэх юм а би харамгүй чам тэр их юм а чи зөвхөн над дээр л арай сэрүүн байсан над руу чи явсаар дулаахан чажууч надмаар би давсан. Дүнөө. Та яагаад дандаа ингэж хүүхдүүдийг хөөж юм? Би бүр барьж зогсох гэртээ барьж. Анх. Дарваасан юм бүр. Дарваасан юм бүр. Бүр яг л нэг би тавирын багш шиг харагдаад байна те. Tim Saunders, Минжин, Чингүн, Танан хэн хэн гэхдээ нэлээд олон хүмүүс байлаа. Тэр тэглээ. Alright. За нэгэд бас нэг өмнө нь Voice Mongolia Kids-ийг одоо reaction хийсэн болохоор бас нэлээд дотно харагдаад байна одоо оролцогч одоо хүүхдүүд маань. Энэ G class дээр бүр наачихсан байх юм. Энэ одоо хичнээн блок орсон юм бэ бурхан минь. Нэг лавл мянгаад 2000-аад юм байгаа л байх даа. Бараг ярих сэдэв Thunders биш, одоо Нинжингийн талаар бараг ярих болчихоод байна. Нинжингийн өмнөх дуунууд дээр нь одоо би reaction хийж байхдаа за ингээ үнэхээр нэрээ ямар аймар хоолойтой охин бэ л гэж байсан. Өнөөдөр бас батлаал дахиад энэ одоо уран бүтээл дээр бол харагдаж байна. За хэдүүлээ тэгээд бас нэг эргээд нэг хальт хальт нэг хэдэн секундын одоо нэг Voice Mongolia Kids дээр нэг Нинжингийн одоо дуусан хэсгүүдийг харъя л даа. Dreams of us and I try to. Агуу зүгтээ нутгаа би алсын газраас санжсан. Ямар ч байсан та бүхэн тэгээд Voice Mongolia Kids-ийг үзсэн бол Нинжингийн хоолой бол угаасаа ямар аймар бас ширүүн өрсөлдөгч байсан бэ гэдгийг бол одоо мэдж байгаа байх. Гүнж болохоор зунж байсан дотор хүртэл таарти. Гүнч удаа хүлээлээ шүү. Энэ хэсэг бүр нэг яг нэг надад бүр аймар танил харагдаад байх юм. Одоо бараг л те 10 жилдээ байгаа бүх хүүхдүүдэд л нэг иймэрхүү ганц нэг юм ер нь болж л байсан байх. За нөгөө онц сурлагатан морлоготон номын нөхдүүдэд болж байгаагүй л хэл та. Одоо ямар нэгэн байдлаар гэрийн даалгавраа хийгээгүй байх ч юм уу. Эсвэл одоо биеийн тамирын өдөр хувцас авчраагүй ч юм уу те. А эсвэл одоо юу гэдэг ямар нэгэн одоо урлагийн өслөг мөслөг болж байхад одоо дутуу гутлаа үлдээсэн ч тийм ямар нэгэн шалтгаанаар л одоо самбарын урд ингээд зогсож байгаа багшдаа зэмлүүлэх ийм одоо үйлдэл бол хүн болгонд л бараг гарч ирсэн байх. Тэгээ надад бол энэ бол үнэхээр маш гоё одоо дотно scene санагдлаа. Бас удаан дотор бас гадаа. За энэ хараа энэ одоо бүр 10 жилийн хүүхдүүд ер нь жоохон хүүхдүүд ч гэсэн энэ vape татаад байгаа. Тэгээ vape-ийг ер нь болиорой guys. Тэгээд vape гэдэг чинь тэгэл ялгаагүй ер нь бол тэгэл ер нь никотинтой никотингүй гэл яриад байгаа. Гэхдээ vape ер нь дэмий шүү guys. Юу би зогсоод орох мэт ёндо. Найрлан шиг зүрхэн чинь байрлан шиг бусдад бол хиймэн зүйл харин чи бол байгаль шиг нүдэн чамайг байнга штэ ширүүд. За энэ хэсэг дээр бас Бэбина орж ирсэн байна. Бэбина орж ирж ингэж багшийн дүр тоглож байгаа мөн биз дээ Бэбина, би одоо андуураагүй үстэй Бэбина л мөн Бэбина л ах шиг байх юм. За тэгээ Бэбина орж ирсэн бас нэг тийм гоё чимэг болж өгсөн байна. Хайрлан shit бусд нь early take гэж ямар ч юм early shit. Ханахгүй мартахгүй тэвчихгүй би харахгүй үзэхгүй тэврэхгүй чи. Оо, энэ хэсгийг сонсооч тээ guys. Чимдаа аваад би чадвал нэ. Kiss me long and softly baby, мэдрэмж хэлээд ганаас минь наадхаж дурсамж би чи төрөгч тагааж итгэх юм харамсгүй чамаас би. Барьж зодох гэхдээ. Дарвас юмнууд бүр. Одоо бүр яалчвал нэг гоё те үнэн гоё нэг тийм юу байдаг даа, нэг тийм багш нар байдаг даа, нэг биеийн тамирын. Яг тэр дүр зургийг л үнэхээр гоё үзүүлсэн байна. Намайг 10 жил байхад нэг багш байдаг гэсэн айгүй гоё бие миетэй. Тэг яаж тань шиг болох уу гэдгсэн чинь манай тэр багш зүгээр тэнэг вэ гэдгсэн шүү дээ. Alright guys, за энэ өнөөдөр reaction party өндөрлөж байна. Өнөөдрийн одоо уран бүтээл бол Thunders Ninjin-гийн Kiss Me хэмээх шинэхэн уран бүтээл байлаа. Тэгээд өнөөдрийн онцлог хүн нь бол яалтчгүй Ninjin-гийн одоо тэр хоолой бол үнэхээр надад өвөрмөц санагдлаа. Тэгээд Thunders-аас ч илүү одоо илүү яримаар санагдлаа. За мэдээж Thunders-ын одоо бас нэгэн гоё уран бүтээл гарч ирж ингээд дүү нарт сурагч дүү нарт маань ингээд шинэ бас нэгэн уран бүтээлийг нэмж өгч байгаад үнэхээр баярлалаа Thunders-аа. За тэгээд энэ хүртлээ үзсэн бүх хүмүүстээ хандаж мөн баярлалаа. Тэгээд like and subscribe битгий мартаарай. Тэгээд дараагийн дугааруудаар уулзлаа. Түр bye. See you guys. Би бусна kill юм уу хайш. Илт ялгарн попын drill юм уу хайш. 7 хоног тайван бусна chill юм уу хайш. Long and softly baby, мэдрэмж хэлээд ганаас минь наадхаж.